Нэвтрүүлгийн ивент этгээгч Кубус. Сайн байцгаана уу? Би Кубус гоо байна. Харин манай найз юм билээ? Золзаяа. Золзаяа бид хоёр бүтээж болонда хүрэлцэн ирсэн байна. Одоо бүгдээрээ найзынхаа бүтээлтэй танилццгаая. За найз аа, энийг хэн хайчилж баасан бэ? Хэ? Чи юу? Вау! Энэ одоо хурц цагаан бүтээсэн юм уу найз аа? Мара найз баг үнэхээр авьяастай юм байна шүү. Чи дизайнер болохыг хүсдэг юм уу найз аа? Вау, яасан гоё юм бэ? Энийг чамд хийхэд хэцүү байсан уу? Амархан. Амархан уу? Найз баг үнэхээр авьяаслаг юм байна аа хүүхдүүдээ. Та нар хардаа? Энийг бас навчаар хайчилж хийсэн байна. Энэ ямар амтэн байгаа юм бэ найз аа? Эндөө. Тагруу ба шоу байгаа. Аа, үнэхээр мундаг байна шүү. Ийм мундаг найз минь одоо авьяаслаг багчаа нэвтрүүлэлт оролцох шүү дээ, тийм ээ? Авьяасаа сайн бэлдсэн үү? Сандраагүй биз? За тэгвэл Кубус гомнэс чамд амжилт төсөөд өөрийнхөө амттай амин дэмтэй Кубус унтаг билгэлж байна. Манай найз аа. Зүгээр ээ. Би чамайг авьяаслаг багчууд нэвтрүүлгийн тайзан дээр урьж байна. Амжилт төсөө найз аа. Жилосго. Сонгод хэцүү байж дүү. Тэр амархан. Аа, манайд чинь дөнгөж сурч байгаа юм штий. Тийм за хайр дуулж шүү те. Энэ төгөлдөрөөрийг хаана ингэж гой дагуулчихсан? Энэ конта таврын төгөлдөр хууртай. Аа, саний тэр тоглолтын тэр айн ямар ая юусэн бэ? Ромас. Ромас. Их гоё юм. Гоё ая юм л тий. Бүчлэнээс. За, найз минь ч үнээр гоё авьяас үзлээ. Эний аюул надад исто таалагдлаа. Одоо найз маань өөр ямар үйлс үзүүлээ? Шүлэг зүрэг. За тэгвэл шүлгийн зовсон. За тэгье. Хавртай бэ. Найзсандаа хамт гадаа тоглоно. Өний шуу жиргэнд уран зэрэглэг харна. Хавртай бэ. Найзсандаа хамт ажиллаа хийндэ. Зүлэн модоо усандаа шүлэг намаа ушандаа. Нэрэ хавар гиснээс Манай Монгол улс чинь ямар ямар үйлдэлтэй байлиг мэдгүй нэ за хавар гэж байдаг те хавар өвөл бас зун аа тэгээд нэг нь юу лээ мод шаралдаг үйлдэлч намар намар зүтээ ямар мундаг гэж нэ манай нэ за ихтэй мундаг я за нэр манай тайзан дэс гой гэрээхэндээ мэдлэгөө өгч болно штэ юу гэж хэлмээрээ хайртай шүү бүгдэнд нь хайртай шүү за дийлгүй яг тийм ээ за найзгаа одоо Дараагийн зүйл үгийн сонсдгоо. Хаадгий. Хүн ахтай дээ захтай. Нэгэн нэгний төлөө, нэг нь нэгэн төлөө. Хүн ахтай дээ захтай. Нэгэн нэгний төлөө, нэгэн төлөө. За тэгэхээр зөндөл авьяасаа үзүүлсэн авьяаслаг ухаалаг хөөрхөн найзыгаа дараагийн үе болоо тогтооны мөсөндөө урьж байна. Авьяаслаг Түгэлтэр уурч найз манай тоглоомын болонд ирлээ. За, найзаа хоёулаа азын хурдан эхлүүлээ тийм ээ. Чи бэлэн үү? Бэлэн. За, амжилт. Азын хурдыг эхлүүлээ. За, хурд маань эргэж байна. Хин дээр дарах болоо. За тэгэхээр бангын асуултыг асууя. Найзаа, хүүхдүүдээ
ээжийн талын хамаатныг хэн гэдэг вэ? Нагад. Хөө! Ямар мундаг юм бэ нэ? Чамд хэн зааж өгсөн? Ээж маань. Аа, ястай мундаг байна нэ. Тэгэхээр асуултанда хоёулаа маш амжилттай хариулсан юм чинь. Одоо яах вэ? Билэгтэй тааруугаа шилжин тийм ээ. За. Билэгтэй тоогоо эхлүүлээ. Нэтэ 1-ээс 10 хүртэл таа байгаад аль нэг тоог нэттэй хэлээрэй. Юус. Юус. Үсээ цаг харцгаая. Нэтэ манай ивэл төгчийн гарын билгийг тоочлоочтой гоё юм уу? За. Амтрахын дээрээ нэтэ. Гэрээ. Хүүхдүүдээ найз маань азын хурд болон билэгтэй тоогоо маш амжилттай давлаа. Авьяаслаг найзыгаа авьяаслаг махчуудын тайзан дээр ирэн үржээ. Манай нэвтрүүлэгт орсон сэтгэлээсээ хуваалцааш нэзэ. Ямар санагдчи? Гоё. За, юу нь гоё нэ за гоё яриач. Авьяаслаг махчуудад орсон аим гоё санагдчи. Манай тайз их гоё байгаас тийм нэзэ. Аха. Эндэл хүүхдүүд энэ чинь ингээ авьяасаа ирээд үзүүлээд тэгээ гоё телевизээр гардаг байхгүй юу? За, манай нэвтрүүлэгт ирсэн авьяаслаг сэвлэн зав бас хөөргөн найдтай маш их баярлаа. Найз маань ирээдүйд дэлхийд Монголын нэрийг дуусгасан ундаг төгөлдөр урч болоорой. За юу? За. А баярлалаа. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент итгэгч хааж хизээ дуухад тохиромжтой Кубус Go. Кубус, бом витамин. Кубус, ямар сахар вэ? Кубус, дүрэн жимс. Тэгээд юу гэж? Кубус, чамайг өндөр болгоно. Өндөр, өндөр, өндөр болгоно. Кубус.